гэж өдөр шөнө яагаад солигддгийг туршилтаа ингэ хариулаарай. Өдөр шөнө нарын тойрон юу солигддог. Зүүнээс баруун чигээр солигддог. Аа, дэлхий ямар ямар хөдөлгөөн хийж байгаа юм? Зүүнээс баруун бүр Юугаа тойрно? Өөрийнхөө нар зүг тойрдоо. Самбар дээрхийг харж за туршилтаа гэр тэгэхээр тайлбарлана. За, чиний туршилт юу болох юм? За, тайлбарлаарай. Нар дэлхийн нарны хичээл тусгаж Аа. дэлхийн баруун Самбараа харж тий. За, самбарыг харж авсан. Аа. Зүүнээс баруун руу эргэж Юугаа тойрж ирэх юм? зүүнээс баруун руу эргэж нарыг тойрж ирэхээр өдөр шөнө солигддог. За, сайн. За, за чи яа тайлбарлаарай. Нар дэлхий зүүнээс баруун эргэлдэг. Тэгээд зүүнээс баруун эргэлтийн хамт нарыг бас баруунаас зүүн рүү тойрж эргэлддэг. Харин алтлаараа тусахад Монгол шөнө үгүй Монгол чин болж чи. Харин Монгол нүүрэн татна гэж үзэхэд уртлаараа төсөхөд Монгол өглөө болж байгаа. Багш нь ирнэ, ирнэ, буцаж ирнэ багш нь. За, за тайлбарлаа. За, энэний туршилт бол нэлээд гоё болмоор юм шиг байна. За, хийгээрэй. За. Чанга мөнх. Өдөр бол зүүн гарт минь шөнө болж байна. За. За, одоо яаж өдөр шөнө солигдох вэ? Аа, сэн дэлхий юугаа эргэлдэх юм? Ямар хөөрхөн юм исэн бэ, тэ? Дэлхий юугаа тойрч эргэж байна? Өөрийн самбар хараараа минь сая дэвтэртэлсэн. Өөрийнхөө юуг тойрно гэж байна? Өөрийн тэнхлэгээ тойрно тий. За, энэ баг баг. За. Чанга минь хөө. Баруун руу эргэж Аа. ингээд Монгол өмнө Ямар гоё юм исэн бэ? Дэлхий бас яах вэ? Юугаа тойрч ирэх вэ? ингээд тэнхлэгээр юм. Тэгээд Тэгж явган дэлхий чинь бас өөрөө эргэлэх гээд байгаа шүү дээ, тий? Аа, зөв зөв одоо боллоо, тий? Тэгтээ зүг нь мөн үү? За, сайн байна. Энэ хэнийг авчихсан болж байна? За, чи яг л хүнийхэр ийцэн. Аа, сайн. Тэгээд Энийг халаалаа. энэ нар Аа. энэ бол нар. За. Дэлхий ингэж Нар ингэж явах уу одоо? Нараа яаж байрлуулах вэ? За, нараа яаж байрлуулах вэ? За. Аа. Дэлхий ингэж нарыг ингэж тойрдог. Энд ирэх юм бол монголчуудад өвөл болно. За. Энд ирэх юм бол зун. Аа. Нар нь ингээ хэвтэй байгаад байх юм уу? Босоо байх юм хаана байвал зохилтой юм? босоо Чи за чи нөгөө хавтгаа болоход тэгсэн байна те. За сайн чиний ямар гоё юм болоо. За одоо сайн чинийхээ хардсантай өшөө багж байна уу? А? Байхгүй юу? За энд багж байна уу? За. За тайлбарлаарай. Энэ нөгөө одоо нар зүүн зүгээс баруун руу манддаг. Тэгээд юу А? нар дэлхий нарыг дэлхий тойроод Ааха. зүг баруунаас зүгэн зүүн хүртэл ингэж эргээд явдаг. За. Тийм учраас юу болдгийг үр дүн нь Тийм учраас үр дүн өдөр өдөр шөнө шөнө солигддог. За яа. дэлхийн тэнхлэг нь болохоор зүүнээс баруун руу За тэгэхээр зүүнээс баруун руу. захиад За тэг тэг. дэлхийн тэнхлэг нь болохоор зүүнээс баруун руу эргэж нарыг болохоор баруунаас зүүн рүү За одоо нар нь хаана байгаа юм? Одоо дэлхий яаж ирэх юм? За. Наадны цэнхэр юм юуг төсөөлөж хийсэн мөн нөхөө? Их сайн зөв хийсэн гоё шинэ. Багш нь юунд оруулаа. Зөв ингээд их сайн. Хаан ч гэсэн хүний толгой дандаа яадгийг. Тэргэл жаргалсан хоёр. За их сайхан гоё бүтээлч юм хийж जैन. За. Дэлхийн өөрийнхөө цэвэрлэгийг зүүн зүгээс баруун зүг рүү эргүүлэхийн хамт нарыг баруун зүгээс зүүн зүг рүү тойрно. Аа ингээд яадаг юм бэ? Өдөрөө үр дүн нь юу юм? Өдөр Оо сэн тий. буруу эргүүлдэг. Аа зөв эргүүлнэ тий. Хэрвээ чи одоо эргүүлэхгүй нарыг тойроод байда. Эргүүлэхгүй ингээ нарыг тойроод байвал юу болох юм бол? Оо сэн за. Өдөр нэг газар шүн байн хүрнэ. За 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 их сайн. Тэргэл маш их бүтээлч гоё даалгавар хийж ирсэн. Хамгийн шилдэг нь байлаа. Баярлалаа.